Сайн мэцхан өрхөм үзэгчтэй та бүхний энэ өдрийн амраа маглан айлтхан мэдчилээ. За аймаг орон нутгийн засаг дарга хөдөрдох албан тушаалтнуудтай ярилцсан хүрэгдэг 21 ток шоу нэвтрүүлэг. За ээлж дугаараа Дорнод аймагаас бэлтгэн хүрэхээр за тус аймагт хүрэлцэн ирсэн байна. Энэ удаад бидний нэвтрүүлгийн зочноор Дорнод аймагын засаг дарга Бадам Сүрэн хүрэгдэж оролцож байна. Хүлээж авсанд баярлалаа. Баярлалаа. За. Бид нэвтрүүлгээ хийхээр Дорнод аймагт хүрэлцэн ирсэн байна. Та сайхан хаварч чинь үү? Нэвтрүүлгэнд одоо асуух асуулт бол за мэдээж одоо зуудын эрсдлийг даван туулаад сайхан хаварч чинь үү? Хаваржаа тавлаг үү гэсэн асуултаар яриа эхлүүлээ. Аа, өрн цаг ирж сайхан байна. Тэгээд өнөөдөр бол хаврын хатаг сарын шинэ 25-ны өдөр. Удахгүй зууны ихэн сар гарах гэж байна. За өнөөдөр бол маш улан ажлуулыг амжилж байгаа харагдлаа. За Дорнод аймаг бол одоо бусад аймагуудтай харьцуулахад бас нэлээд идэнг онцлогтой аймаг юм болов гэж бас хүн болгон ярьдаг л да одоо олон бомбтуудтай хоёр устай хилэлдэгч гэдэг юм уу те. Тэгээд ер нь давуу талууд ихтэй одоо голлох, тэргүүлэх гурван чиглэлтэй гэдэг өнөөдрийн одоо нэлээд идэн одоо арга хэмжээнд дээр яригдлаа л да. Та эдгэрийг одоо манай үзэгчдэд эхний ээлж нь тайлбарлаа. За Дорнод аймаг өөрийн хөгжлийн бодлоготой энэ бодлогыг аймгийн эрдэнэ төвчтэй хурал баталсан. За энэ бодлогоор бол манай аймгийн эдийн засгийн хөгжлийн төгөөлөх чиглэл бол хүн судай ачхуйн салбар, аяж үйлс төвчлөгийн салбар, за мэд зүйлгийн салбар гэсэн ийм одоо төгөөлөх чиглэлтэй. Тэгээд дээр нь энэ гурван одоо эдийн засгийн төгөөлөх чиглэлээ одоо хөгжүүлэхийн тулд дэд бүтцийн харлагтай. Тэгээд дэд бүтцийн хөгжүүлэх, за тээвэр логистикийг хөгжүүлэх энэ бол эдийн засгийн манай одоо амгийн одоо энэ тэргүүнд хөгжүүлэх шаардлагатай салбараа гэж үзэж байгаа. Дээр нь хүний хөгжлийг одоо Дорнод аймаг дэмжижсэлхэн ашиглаж байгаа боловсрол, эрүүл мэнд зэрэг одоо хүнийг одоо хөгжүүлэхэд чиглэсэн энэ үйл ажиллагаатай анхаардаг. Дээр нь байгаль орчныг хамгаалах, онгон байглаа одоо онгон төрхөөр нь байлгах чиглэлээр бас олон утга шийдвэрүүдийг орон нутгийн одоо зүгээс гаргаж ажилладаг. Олон төслүүдийг зэрэг хэрэгжүүлж ах шиг байна тий. Тий, ер нь одоо ялангуяа Дорнод аймаг төсөв өөрөө бүрдүүлдэг 6 аймгийн хувьд за дээр нь уул уурхай газрын тосны одоо орлогыг орон нутгийн иргэдэд хүртээмжтэй өгөөжтэй болох чиглэлээр бид анхнаас нь энэ шаардлагыг бол удаатаа тавьж ажилладаг. Өөрийн одоо хуулиар олгогдсон эрх хэмжээнийхээ хүрээнд одоо орон нутгийн хөгжлийн сангийн орлогыг нэмэгдүүлэх, за энэ их үсрэлт бол уул уурхай баялгаас урах орлогыг нэмэгдүүлэх чиглэлээр ажиллаж байгаа. Яг бол өнөөдөр Монгол Улсын эдийн засаг хамгийн их орлого оруулж байгаа, хамгийн их одоо экспортод одоо бараа бүтээгдэхүүн борлуулж байгаа салбарууд уул уурхайн салбар шүү. Гэхдээ энэ маань өөрөө нөхөн сэргээгддэггүй баялаг. Тийм учраас энэ нөхөн сэргээгддэггүй баялагийг одоо ашиглаж байгаа учраас эндээс олж байгаа орлогоос нөхөн сэргээгддэг салбар буюу одоо хөдөөчүүн салбарыгаа дэмжих, ирээдүйнээс энэ одоо хөрсөнд орох байгалийн баялагийг одоо зээлж хэрэглэж байгаа учраас ирээдүйнхээ хөгжлийг, өнөөгийн хүмүүсийн хөгжлийг одоо дэмжсэн үйл ажиллагаанд зориулах, боловсролд зориулах энэ оо зарчим барьж ажилладаг. Төслүүдэд нэрлэж та. Хүний хөгжлийн төсөл олон төсөл байна. Одоо боловсролын салбарт бол багшийн хөгжлийг дэмжих төсөл байна. Энэ төсөлөхөд жилдээ 28 багийн багшийг 20 сэдвүүдийн одоо орон сууцтай болгох нь зориулж одоо урьдчилан төлбөр одоо дэмжлэг үзүүлдэг. Тэгэхээр манай Дорнод аймаг багийн багш одоо 280-аас 300 орчим багштай. Тэгэхээр 10 жилийн хугацаанд багтааж Дорнод аймагт ажиллаж амжирч байгаа бүх багийн багшиг орон сууцтай болгохт нь орон нутгийн хүчний сангаас дэмжлэг үзүүлнэ гэдэг зорилт тавиад ажиллаж байгаа жишээтэй. Яг л тэр багийн багш бол одоо төмний хүүхдэд аа усаг заадаг, тийм амьдрал одоо бэтгдэг ийм ачтан. Энэ хүмүүс бол одоо орон сууцтай байж нийгэм батлагын сайн байснаар хүүхдийн суур одоо хүмүүжил, төлөвшөл одоо сурлагыг одоо дэмжихээс гадна тэр багш нарын хувьд бол ар гэртээ санаа зовхгүй, тийм айтай тогтой орчинд одоо амдырах нь бол мэдээж ажлын бүтээн амжилт те хүүхдүүдийн төлөө өгсөн сэтгэлд нөлөөлнө шүү дээ. Тийм ч бас Дорнод аймгийн хүүхэд боловсрол багшийн хөгжлийн дэмжлэг зүйлийг бол дэмждэг. А дээр нь хүн болох байгаасаагээд хүүхдийн хөгжлийг дэмжих хичээлээс гадуурх одоо секс дугуулдаг хичээлүүлэх ажлыг
бид одоо өнгөрсөн оноос эхлээд төсөл хэлбэр хэрэгжүүлсэн. За энэ төсөл жилдээ 1.8 тэрбум төгрөгийг зарцуулж байгаа. За орон нутгийн хувьд бол нэлээд хэмжээний мөнгө хэдий ч одоо энэ одоо хөрөнгө бол орон нутгийн хүчин сангаас одоо зориулагдж байгаа. Тэгэхээр хүүхдүүдийнхээ ирээдүйд зөв хүмүүжлэлтэй, одоо зөв төлөвшөлттэй, тэгээд бусдыг хайрладаг, бусдтай баагуулж ажиллаж чаддаг ийм одоо ирээдүй, зөв ирээдүй одоо бүтэхийн төлөө л бид одоо бүх зорилгоо төвшүүлж байна. А гэхдээ ихэвчлэн одоо улс төрчдөг хүмүүс юм уу та тийм сонгогддог одоо энэ хүмүүсийн тухайд бол аль болох нүдэнд харагдах ийм бүтээн байгуулалтын зүйл хийхийг бол их хэрэгэлцдэг. Бидний хувьд бол илүү хүний хөгжлийг дэмжсэн бодлого илүү анхаарч байгаа. Яг тэгвэл энэ баялагийг ирээдүйд хүн өдөртн, улс орны хүн хөгжүүлэн тий. Тэгээд маш их байгалийн байлгатай мөртлөө одоо өдөртлөг за энийг авч явах иргэдэн тий хүмүүс нь төрийн албаагчд нь зүв байж зүв төлөвшөж суугаагүй бол энийг бас өдөрч чадхгүй юу. Магадгүй одоо бидний жишээлж ярьдаг зарим одоо газарт ингээ баялагийн тараал гэж ярьдаг шүү дээ тий. Энэ бол их хэмжээний баялагтай мөртөө тэргийг өдөрч чадахгүй байгаа толгой. Алтан дээр суусан гуйлах чинь гэдэг ийм ч зүг үгүй. Энэ бол энэ баялагаа зөв өдөртөж зөв хэрэгэлтэнд оруулж чадахгүй бол бидэнд ашиг баялаг байгаад ч бид сайхан амьдарч чадахгүй шүү дээ. Тийм учраас энэ ирээдүйг л бид бэлтгэх ёстой. Өнгөрсөн 30 жилд одоо алдаа дутагдал байгаа бол энийг аль болох хурдан хугацаанд одоо задруулах ёстой. Хөгжиж байгаа болж удаан байгаа учраас аль болох хурдан хугацаанд хөгжих ёстой гэдэг. Энэ хүний хүчтэй дэмжсэн ийм одоо томоохон төслүүд байгаа. За дээр нь одоо хөдөөчин салбарын хүн сэргээдэг салбарыг дэмжиж байгаа төслүүд байгаа. Энэ бол одоо 10,000 хөлмжийн төсөл юм жишээ. Энэ бол одоо ихэнхдээ улсын хэмжээнд бол одоо зээлэр юм хөлмжөө олоход явагдал та. За бидний хувьд бол нэг удаа энэ байгалийн байлгын орлогоос иргэдийн ирэх үе өнгөлтөө нэр буюу 500,000-700,000 төгрөний үнэтэй хөлмжийн 90% чөлөөлөл аймгийн хурлын одоо шийдвэр тогтоолоор ингээ 170,000 төгрөгөөр олгож байгаа жишээтэй. За энэ нь бол хэдийгээр хүн чөлөөлж одоо хөнгөлж олгож байгаа боловч үүний цаана маш олон одоо нүдэнд харагдахгүй боловч их олон үр дүн гарна л да. Тухайлбал одоо эрүүл одоо хөрсөнд ургасан өөрөө тарж ургасан юм эрүүл хүнсийг хэрэглэхэд бол хамгийн чухал зүйл. Ялангуяа одоо монголчууд төв суурин газар бол махан хэрэглээ одоо их одоо байна гэдэг юм шүүмжлэл явж байна шүү дээ. Тэгэхээр өмнө нь яг одоо хөдөө одоо морь оноо тавихад юм уу те эсвэл одоо хөдөлгөөн сайтай газар бол мах шингэж болно. Тэ одоо бол төв суурин газар байгаа учраас илүү хөнгөн одоо юм хүн сэргэлдэг олон одоо амин дэм агуулсан олон төрлийн одоо хоолны нэр төрлийн олон байх хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр энэ нь бол яг шууд нүдэнд харагдахгүй ч гэсэн цаа тутгаараа ингээд төсний нөгөө шинэ нөгөө хэрэглэх энэ соёлыг бид бол одоо түгээх л хэрэгтэй тийм. Дээр нь хүүхдүүд ажлууд мөр сурна. А багасаа хөдөлмөр хийхэд хөнгөн хөдөлмөр хийж шүү дээ. Нөгөө тарих одоо жимсний мод тарих бол тийм хүн хөдөлмөрт орохгүй. Тэр нь бол багасаа хүүхдүүд бас хөдөлмөрлөж энэний ам чимтийг одоо хүртэж ирээдүйд хөдөлмөрч бүтээлч юм хүн болох бас мэдээж хүн олон шүү дээ тий. Аав ээжтэйгээ өө эмээтэйгээ хамт мод тарьж ургуулсан, жимсний мод тарьж ургуулсан ногоо тарьсан хүмүүс бол олон дадал чадварыг эзэмшдэг шүү дээ тий. Нэг хэсэг бол бид ингээд зах зээлийн нэгжилтэнсөөш олон зүйлийг одоо бас алдсан гэж бид өөртөө боддог. Ингээд зах зээл өөрөө зохицуулнаа гэдэг мэдээж одоо зах зээлийн зарчим яваа. Гэхдээ зохицуулж болдгүй ийм зүйлүүд бас байгаа тийм. Тэгээд дээр нь жимсний мод тариалыг төсөл байгаа. Энэ бол иргэдийг одоо хашаанда бүгд л ийм сайхан ногоо орчин бүрдүүлж, мод тарьж ургуулж, шинэ жимс хашаанаасаа өөрсдөө хүнсэндээ хэрэглэдэг энэ соёлыг л түгээх хэвэл явж байгаа. Манай төс төлөвлөрүүд бол ихэвчлэн 10 жилийн хугацаатай төслүүд байгаа. Дунд хугацааны. Энэ хугацаанд бүх айл өрх иргэн бүх хүүхэд одоо багш нар энэ төслийн үр шимийг л одоо хүртэх ёстой. Тэгвэл бүгдээрээ л хамтдаа хөгжинө. Бүгд энэ одоо тэгээ одоо энэ байгалийн байлгах үр өгөөж хүртэн шүүд. Тэгээд яг дүгнэлт хэлэх юм бол манайх энэ төслүүдийг бол хэдэн жилийн өмнөөс эхлээд ингээд туршаад тэгээд боломжтой зүйлийн улам хөгжүүлээд боломжгүй зүйлийн залруулаад ингээд явсан учраас энэ туршигдсан төсөл аль нь алдаа өнөтэй үед маш юм бид нар бол мэдэрч авсан. А тэгээ энийг нутгшуулах энийг улам илүү одоо төсөв хөрөнгө нэмэгдүүлж явах бол агуулж байгаа. Иргэдтэй дадуулах тий. Энэ бүхнээс харахад одоо иргэдийнхээ нийгмийн салбарт тэр дундаа эрүүл мэнд боловсрал тий
одоо аж амьдралыг дэмжих тал дээр төлхөө анхаарсан одоо засаг дарга юм болов гэж бас би дүгнэж сууна. Тэгээд хүний хөгжлийн индексээр улстай 3-т орж байгаа чинтээ салшгүй холбоотой юм болов. Ер нь хэрэгцээ шаардлага эргэдэд байгааг бол одоо та харж чадсан байна. Тэгээд энэ төслийг хэрэгжүүлж эргэдэнд хэрхүүлээж ав. Бид нар ер нь иргэддээ энэ зүйл нь одоо зөв юм байна тий. Энэ зүйлийг ингэж залруулаад ингээм хамтдаа ингэж хийж бүтээгээд ингээд амжилт авах удаа одоо нэмэр тус болоод явъя гэдэг зүйлийг бол маш их өрөөлж одоо ингэж үлгэрлэж явах хэрэгтэй л да. Тийм учраас энэ төслүүдийн үр шимийг бол бүгдээрээ хүртэх ёстой тий. Иргэд маань өөрөө улам илүү хөгжих ёстой. Энэ зүйл дээр төрөөс юм одоо итгэвчтэй оролцож зарим зүйл дээр нь зохицуулт хийж манлайлж ингэж явах үүрэгтэй шүү дээ. Тэгэхээр энэ үргэл одоо бид бас биелүүлэх хичээж байгаа. За хүний хөгжлийн төгсөн хувьд дундад насталт бол дорнтой аймагт их нэлээд хэмжээг нэмэгдсэн. За энэ бол эрүүл мэндийн гол үзүүлэлт тийм хүний хөгжлийн. А боловсрол, тамгагталтын байдал болон боловсролын чанарын зүйл бол дорнтой аймагт ирс нэмэгдсэн. За нөгөө гурав дахь зүйл нь хүний хөгжлийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих шүү дээ. Тэгэхээр иргэн бүр өрх бүр өөрөө бас нэмэлт орлого олдог энэ зах зээлийн зарчмуудад орох хэвээр байна. Энэ л үн бид нар илүү одоо дэмжлүүдийг үзүүлэх хэвээр. А ер нь төр одоо бизнес аж ахуй эрхлэлийг дэмжих гол гурван зүйл байгаа шүү дээ. Нэгдүгээр нь бол газар олох хэвээр. Газрыг бол хөнгөлтөө нөхцлөөр хамгийн боломжтой хувилбараар аж ахуй эрхлэлтэнд зориулж. Хоёрдугаар нь нэм хөнгөлтөө зээлийг ялангуяа урт хугацаатай бага гүйтэн зээлийг л бид нар одоо хэрэгжүүлэх хэвээр. Энэ төслийг гурав дахь нь дэдвүтсэн эрчимүүд автсан. А бусад нь бол хувийн хөшөлийн төр үл бизнес хийхгүй. Төрийн үн бизнес хийхгүй. Тэгээд төрөл иргэдийнхээ бизнесийг дэмжих энэ зүйл рүү л явах ч гэсэн. Эдийн засга иргэд рүү чиглүүллээ гэж та түр хэллээ шүү дээ. Их хвчлэн одоо бүтээн байгуулалтыг л одоо бодит одоо ажил гэж хараад байгаа гэж. Аль алиг нь л одоо зэрэгцүүлсэн юм уу та гэж юу н харж байна өнөөдөр одоо дарамт амигт ирээд. Тэр л байх ерөөсөл дэд үтц бол одоо хөө хийж чадахгүй шүү дээ дэд үтц тий. Жишээлбэл одоо манад ингээд гүний худаг гаргахад төслийн төсвийн мөнгөөр гаргахад хутгыг гаргаа, дээр нь онгоцын, тэгээ байшин барилгын бүгдийг барьдаг гэсэн. А миний хувьд энийг юуж өөрчилсөн гэхэд хүмүүс одоо өрмийн машин байхгүй шүү дээ. Тийм учраас одоо энийг гаргаж чадахгүй. Тэгэхээр зөвхөн цоонг нь л гаргаж байгаа. Дээд барилгын барих, тэр усныхаа онгоцтой болох, тэнд одоо ноцоос мотортой болох зэрэг энэ хөв мөрийг хийж чадах зүйлүүдийн хөв хүмүүсэнд татгаж байгаа. А тэгснээр нэг одоо ийм иж үрл худаг гарах мөнгөөр хоёрыг гаргаж байгаа. Энэ бол ингээд төр хүн хийж чадахгүй зүйлийг л төр хийж дэд үтцэн шийдэж өгнө. А бус нь бол хөв хүн. Ийм л ялгаат. Бүгдийг нь бэлдэж өгөх шүү, тэ? Бүгдийг нь бэлдэж өгөх одоо боломжгүй шүү дээ. Тэг тэгвэл нэг л хүн үр шимэнд хүртэхэл энэ хөвлөрийг хэрэгжүүлснээрээ хоёр хүрт. Хоёр дахин илүү болно гэсэн. Энэ бол илүү таавартал. Манай хүн болгоноос төсөлөхөд хүүхдийн сургалтыг одоо ажлыг эрчимжүүлэх энэ зах зээл нь байгаа байхгүй юу? Өөрөө одоо орон нутгад Улаанбаатарч дээ. Яг хүмүүс хүүхдээ секс дугуйланд явуулж чаддгүйгээр төлбөр хэт өндөр байна. 150,000, 250,000. Тэгэхээр жирийн албаагч энд хамрагдахад хүүхдүүдэд хамруулахад хүндтэй шүү дээ. Олон иргэн энэ сандыг төвд. Гэхдээ энэ шийдэхгүй олон жил явсан. А тийм учраас бид энийг зөриглөөд хэдий одоо зарим нэг хүүхдэд тулгарсан ч гэсэн явсан. Төрөөс 100,000 төгрөг таны хүүхдэд олгож байгаа. Тэгэхээр 20,000 төгрөг буюу 5/1-ийг та хүүхдийн ирээдүйнтэй зориулаач ээ. Үлдсэн 80,000 төгрөг өөр мэдээч хүүхэд хувцлан хоолно ундлан тэ. Тэгэ энэ зүйлийн иргэд нь зөвшөөрсөн дийлэнх нь. Тэгээд бид бол аймгийн орнотлын хүчин сангаас 30,000 төгрөг нэг хүүхэд сурах зориулж байна. Өөрөөр хэлбэл багшуд сургалтын төлбөрийн 2 их хөлсөөс авч байгаа шүү дээ. Эцэг эхээс нь 20,000. А аймгийн хөгжлийн сангаас 30,000. Ингээд 50,000 төгрөгийн хөлсөртэйгээр 30 хүүхэдтэй багш хичээллэхэд сард 1,500 төгрөг нэмэлт орлоготой. Өөр багш нар төрийн албаа агчад тэг нэмэлт орлого олох боломж байхгүй шүү. Тэг гадаадад цагийн ажил гэдэг үүдэг тэг нэмэлт хэд хэдэн ажил хийж ингэж амжилтлах уугаа дэмжлүүлдэг. А энэ байхгүйс болоод багш нар маань нэмэлт орлогогүй өөр бизнесийг боломж хязгаарлагдсан байгаа учраас солонгос руу ажил хийх явчих. Тэг энийг л бид нар боли энэ төсвийн бодлого нь өөрөө энэ дэмжлэг нь энэ яг иргэнийхээ тулгамжтай асуудлыг шийдгэдэл одоо зориулах хэрэгтэй гэдэг энэ л одоо концепцийг л төвшүүлж явж байгаа. Тэгэхээр хоёр талын их үсрээр ингэ хэрэгжиж штэ. Дандаа ингэж хамжиж хамтарч манай одоо төслүүд явж байгаас дан ганц төрөөс бүх зүйлийг ингээд даагаад юм уу ингээд халамжийн бодлого хийгээд байгаа зүйл байхгүй. Энэ дандаа хөдөлмөр эрхлэлтийн бодлого явж байгаа.
Тэгээ сургалтын зээл гэдэг зүйлийг би тус гаргах гэж байгаа. Ягаад гэвэл сургалтын төвийн одоо зах зээл манад бол нэлээд нэмэгдлээ шүү дээ. Тэгээ 100 сая төгрөгийн зээл хэрэгтэй байна. Спорт залуудаа хашаанд барих гэсэн юм аа. Энэ бол одоо өмнө хэзээж байгаагүй зүйл шүү дээ. Тэгэхээр хүмүүс бүгд одоо уул уурхай одоо кампан байгуулж чадахгүй шүү дээ. Тэ. Хүн болгон одоо малчин болж бас чадахгүй. Яагаад гэвэл хүн болгон өөрийнх нь одоо боломж дээр тулгуурлаж олон төрлийн аж ахуй эрхлэг бизнес эрхлэг тэр боломжийг л бид нар бүрдүүл дэмжиж хүн л одоо энэ хөдөлмөр эрхлэлийг дэмжиж хамгийн том бодлого. Халамжийн бодлогоос их өөр шүү дээ, тэ. Одоо өөрөх нь чадах зүйлийг одоо бүрдүүлж өгөх юм бол хүн болгон юм хийж чинь багш нь одоо сургалтын одоо 4-5 жил мэрэгжлийн боловсрол эзэмшээд бие тэмдрийн багш болцсон хүн энэ чиглэлийг илүү сайн чаддаг шүү дээ. Тийм учраас энэ чиглэлийг илүү сайн дэмжиж өгөх энэ бодлого заавал хэрэгжүүлэх хэрэгтэй. Тэгэхээр ажиллах хүчний одоо асуудлыг бас ярмаараа мэрэгжлийн одоо боловсон хүчнүүд Дорнод аймагт хэр дутагдaltaй байгаа юм. Магадгүй та сая хэллээ багш нарыг одоо гадны овоос орнолоо хар ажил хийхээр одоо явуулах одоо нөхцөлийг нь бас бид одоо наашин татаж орнотгтай ажиллах боломжийг нь боломжоор нь хангаж өгч байна гэж. Тэгэхээр тэр урсгал юу нь саарч чадсан уу? Тодорхой хэмжээнд саарч байгаа. Гэхдээ төсөл мөн хэрэгжээд одоо цөөхөнчл болж байгаа учраас хүний хөгжлийн одоо салбарт оруулж байгаа энэ хөрөнгө оруулалт нь үр дүн шууд гардаггүй хэлээ удаан хугацаанд гардаг. Харин зөвхөн 4 жил гэдэг юм уу сонгуулийн жилээр энийг бол хэмжиж болохгүй. Тийм учраас энийг 10 жилэр гэж бид нар тооцож байгаа. Тэ энэ нь бол хамгийн чухал. Тэгээд үндсэндээ одоо иргэд маань тэгээд залуучууд энэ төрийн албаа гэс нэр одоо байрны өрчлөгдөлт болох гэж л байртай болох гэж л хүний амьдралдаа одоо хийж байгаа хамгийн том хөрөнгө оруулалт нь орон сууцтай болох шүү дээ хүний хэрэгцээ. Энийг төлөө солонгосур ашиг хийвч шээ. Тэгэхээр энэ одоо уул уурхайн баялаг гэж зөндөө баялагийг одоо давуу байдлаар ашигласан байна гэдэг тийм. Энэ бол мэдээлэл бүр ил тод монголчуудад болсон. Тэгэ эндээс юу ойлгосон гэхээр энэ нүүрсний дээр хулгай одоо энэ одоо ил тод байдлаар биржээр арилж ил угус болоод маш их хэмжээний олон гэр бүлийн ихний төр алдсан ба штэ. Энийг ил тод болгосноороо эндээс олсон орлогыг төрийн албаас ха цалин нэмгдүүлж чадчих. Тэгэхээр үндэсний баялагын сангийн тухай хуульгээ батлаад ирээдүйд дэмжсэн одоо ажиллаж байгаа хүмүүсээ дэмжсэн том дэд үтсийн бүтээн байгуулалтыг хэдэмжсэн энийг бол анхудаа ингээд одоо хуульчилж чадлаа шүү дээ. Энэ бол одоо хамгийн зүг боддог энэ олон улсад байдаг зарчим. Бид бол Дорнод аймагтаа 6-7 жилийн өмнөөс эхлээд энэ бодлогыг өөрийнхөө төвшөнд, өөрийнхөө хэмжээнд, өөрийнхөө боломжинд төсвийн нөхцөл боломж тулгуурлаад хэрэгжүүлээд явж ирсэн тийм. Тэр нь л өнөөдөр ингэж үр дүн болж харагдаж байгаа болохоос өчигдөр гинтийгэд өнөөдөр үр дүн гараад байгаа зүйл бол бага л та. Тэгэхээр хүмүүс шилжилт хөдөлгөөн гэдэг нэг хэсэг бол ажлын байраа дагаж маш их шилжилт хөдөлгөөн хийдэг байсан. Одоо тэгвэл илүү бас ажлын байрны боломжтой бас нэлээд нэмж байгаа учраас илүү хүүхдгийг боловсруулалт анхаарч шилжилт хөдөлгөөн хийж байна. Хэдэн хөдөө орнотод шилжилт хөдөлгөөн ингээд боловсруулалтын салбар чиглэлд нь хүүхдгийг боловсруулалт эрүүл мэндэд анхаарахгүй хүмүүс төв сүрэн газар яваал. Тэгвэл энэ хөдөө нутгийн зүгээр хилээ хэм манах уу, малаа хэл хэн өсөх үү, хэл соёл нүүдэлч уламжлаа хэн авч үлдвэгэд энэ бол энэ улс орны хэмжээний том бодлого учраас энэ бүрчсэн хөгжлийн бодлого төвшүүлж байна. Энэ том бодлого учраас хөдөөгийн сэргэлтийн бодлого төвшүүлж байна. Энэ том бодлого учраас хөдөө орнод суманд ажиллаж байгаа төрийн албагчдын цалинг эрс нэмэгдүүлж байна. Энэ бол Монголыг хөдөө орнодыг эзэнтэй байлгах л боддог шүү дээ. Төслүүдийн дундаас хүн болох багасаа төслийн нэр бас маш сонирхол татчихээн, сайхан санагдчихээн. Тэгээд төслийн нэрний тухайд асуумаар байна. Дээрээс нь хүүхэд завгүй байж гимэн, магадгүй хөгжиж гимэн, бусад одоо эрсдэлт учраас уртлсан сэргийлэгдэх чадна. За, дээрээс нь аав ээжүүд бас ажилла тав тухтай сэтгэл тайван хийж чадна. Тэгэхээр яагаад яг нөгөө энэ баг наснаас нь эхлэж магадгүй 3 4 5 дугаар ангийн хүүхдүүдийг сонгосон юм бол сургуулийн өмнөх боловсрал ч юм уу, энэс дээш одоо насны хүүхдүүдийг энэ сургалтанд хөтөлбөрт төсөлд хамруулад явах ер нь цаашдын боломж байгаа гэж харж байна уу таны? Тэгээ аймгийн цэцэг дарга бол аймгийн хүүхдийн төлөө зөвлөлийн дарга. Ер нь ямар ч улс орон хөгжлийн төвшнгөөс үл хамааран хүүхэд ахмад тастай хөгжлийн бэхжилт ирэх гол онцгой анхаарал хандуулах ёстой. Тэгээ миний хувьд аймгийн цэцэг дарга усны дөнгөд дараах нь хүүхдээ сонсох өдөр гэдэг зүйлээ сар бүрийн нэгэнд гаргасан. Тэгээ эндээс хүүхдүүдээс маш олон санал ирсэн. Эний дагуу хүүхдийн хөгжил зориулсан ажлуудыг бид шавтараатай хийгээд явж ирсэн өнөөдрийг хүртэл. Тэгээд хүн болгоогаас гэдэг нэр бол монголчуудын
одоо хилцсэн шүү дээ. Хүн болгоосо хөлөг болгоноос. Ягаад гэвэл багааса сурсан эрдэм төлөвсөн хүмүүжил насан туршдаа тэр хүнд өглөгдөнө. А том одоо насны төрсөн хүнийг одоо зааж сургах бол нэлээд хүндрэлтэй шүү дээ. Ягаад гэвэл дадал. Тийм учраас энэ нэрийг өгсөн. А хөгцөн хүүхэд хамгаалагдана гэдэг тийм. А нөгөө талаа оролцоотой хүүхэд хөгжөлтэй шүү дээ. Тийм учраас манай энэ төсөл бол 9000 хүүхдийг амруулах зорилготой. Баг дунд ангид. Тэгэхээр бид нэр эхний ээлжинд одоо хүн бол багаас гэдэг. Багаас нь эхлээд суур төлөвчлийн зүв тавь, авиасын нэг идэрүүлээ. Энэ хүүхдийг зорилго тэмүүлэлтэд болгоё. Том болоод насны түрээд ажлын байранд шаарддаг олон ур чадварыг отооноос эзэмшүүлээ энэ хүүхдүүдэд. Цаг баримт сурч яана. Одоо секс дугуулантай явлаа гэхэд 15 цагтын хоол тэр хүүхд цагтаа л очно. Тэгээ бүр манай дорнгийн хүүхдүүд чи яарад цагтаа очно гэдээ ээж аваад та би хариуцтай байх хэвээр цагтаа очдог байх хэвээр. Энэ бол хувийн менежмент сайтай болчихно. Энэ том болоод ажлын байранд хамгийн сайн шаарддаг ур чадвар ч гэдэг. Магдгүй дорнгийн таймгийн хүүхдүүд энэ төсөлд итгэвтэй хамрагдсанаар 2-3 жилийн дараагаас эхлээд эхний үр дүн 5-10 жилийн дараагаас эхлээд дараагийн үр дүнгууд гараад Монгол улсын хэмжээнд тий хамгийн одоо хэрэгтэй салбарт нь хамгийн их ачаагийн үүрдэг тий энэ улс орныхоо хөгжил хамгийн хөв нэмэр оролцох хүмүүс болох байхаа гэдэгт би найдаж байна. Ягаад гэвэл бэлгэлээр ботсон гэсэн ингээд Монгол улс Монгол эх орны өглөө манай дорнод тутаас одоо эхэлдэг тий тэрэн шиг Монгол орны энэ сайн сайхан хүмүүс манай тутаас эхэлж ивэл сайхан шүү дээ. Тэгээ монголчууд бол бэлгэдэлийн артам. Тэгэхээр энэ дээр бол бас ингэж бас бодож явдаг. Амны бэлгээс артын бэлгээ гэдэг. Дорн таймгийн энэ жилийн нэрлсэн жил юу вэ? А дорн таймгийн хувьд бол энэ одоо хөдөөж хүн салбар тэн дундаа одоо мал аж ахуйн салбарыг дэмжих ийм жил болсон. Яг л энэ үйл их үйлчлэл хүндэрсэн зууд ихтэй байсан. Тэгм ч тухайн жил гэдэг чинь тэр цаг үедээ чийдвэр шаардлагатай хамгийн одоо тулгамцаа асуудал. Тулгамцаа асуудлуудаа л бид зорилт болоод тавьдаг шүү дээ. Тэгээ манай аймаг бүх салбарууд бүх сумд тухайн жилдээ одоо аль нэг салбарыг тий аль нэг одоо өөрийнхөө тулгамцаа асуудлаа дэмжих жил болгон зарлж авдаг. Жишээлбэл манайх орон нутгийн худалдаа үйлдвэр үйлчлэгийг дэмжих жил гэж бас нэг жил зарлж ирсэн. Энэ үрэндээ томоохон компаниуд, газар тариалан, уул уурхай тий том үйлдвэрүүдэд орон нутгийн одоо жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч анхлан бизнес эрхэлж байгаа залуучуудыг орон нутгийн одоо худалдаа үйлчлэгийг эрхэлдэг энэ хүмүүсийг бараа бүтэн нийлүүлэлтэнд дэмжих ажлыг ингэж эрчимжүүлж ажилласан. Тэнд олон байгууллагууд одоо иргэд компаниуд бас гэрээ байгуулж ажиллаж байна. Ягаад энэний ач холбогдол нь юу гэхээр хүмүүс тендерт орлоо. Эсвэл одоо бараа бүтэн нийлүүлэхэр боллоо гэхэд энэ гэрээ нь өөрөө одоо 50 сэдвэрийн үнэтэй гэрээ хэлэхэд энэ хүн ажлаа төлөвлөнө. За би ийм гэрээтэй ийм орлого олох юм чинь би ийм ажил хүчин гаргая, ийм техник хэрэгсэл шинээр авъя. Эсвэл би зээлэр ийм одоо материалын базыг шинчилье гэдэг зүйлийг төлөвлөн шүү дээ. Тэгэхээр ингээд төлөвж явахгүй болохоор хэзээ ямар ажил бараа бүтэд нь хийх мэддэггүй болохоор тэр хүн тодорхойгүй учраас ямар ч бизнес их боломжгүй шүү дээ. Тэгэхээр энэ нь бол хамгийн орон нутгад бол хамгийн тулгымцсан асуудал нь энэ байна. Том компаниуд бүгдийг өөрөө хийдэг биш. Жижиг компаниудыг дэмждэг, татаж оруулдаг, тийм татаж оруулдаг, өөрсдөө илүү том үлдэр үйлчлэгийг хөгжүүлдэг. Тэгээд цаашаа томроод илүү гатаа зах зээл ордог. Энэ зарчим руугаа л юм явах хэрэгтэй. Тэгвэл одоо зарим шүүмжлэлтэй харагдсан зүйл нь Монголд одоо зарим компани бүх салбарт орчих. Тэг. Бүх одоо бизнесийг хийж байна. Тэр одоо олон хүний боломжийг бас аваад байна л да. Өөрсдөө ч хөгжихгүй. Яг л илүү олон салбар руу ороод байгаа. Хүч төрээд тэг. Эдийн засгийн голлох хөшүүрэг та дөрөв яг нэлээ уул уурхайтай холбож ярьлаа. За хөдөө аж ахуйн чиглэл рүү, мал аж ахуйн чиглэл рүү уул уурхай гэд ярьсан. Тэгэхээр одоо нөгөө эдийн төсөө бүрдүүлдэг аймгийн хувьд голлох хөшүүрэг нь юу юм бэ? Тэгээд одоо төсөнд хувьд нэлээ өөрчлөлт орсон. Өөрчлөлт ороод орон нутгад илүү олон хүн ажил хөдөлмөр хийж байх юм бол нөгөө цалин өсний одоо хүн хөвөний орлогын халдвар төрийн орон орон нутгад орно. Илүү олон хүн газрыг зөв зөвтэй ашиглаж авах юм бол газрын төлбөр орон нутгад орон нутгийн одоо төсөвт ордог болсон. Тэгээд дээр нь уул уурхайн ашигнатуулын нөөцсөн төлбөр, уул уурхайн одоо төлбөр хураамжуудаас тодорхой хувийн орон нутгад одоо ирдэг болсон. Энэгээр дорн тайм төсөв өөрөө бүрдүүлдэг 6 аймгийн нэг болсон. Гэхдээ энэ бол цаашдаа бол энэ татврын бодлого дээр бас орон нутгийн өөрийн бий даах бодлогыг илүү сайн сайжруулах хэрэгтэй гэж бодож байна. Тэгвэл бүх юм нь улсаас улсаас хамааралтай. Цоолын одоо хаалга цонхны засвар хөтлөлт улсаас хамааралтай байхаар бүх ачаалл нь
улс төр ирээд орон нутгийн гэсэн бие тааж өгчүүд хүндрэлтэй болчих. Тийм учраас орон нутгийг аль болох одоо бие тааж өгчүүлэх өөрийн одоо их хэмжээтэй өмчтэй өөрийн татврын бодлоготой төсөвтэй орлоготой байх юм бол тэр бас ажирад явах шууд илүү улс бол илүү орон нутгийн тавсан орлогыг цуглуулж аваад том мега төслүүдээсээ олсон орлогод цуглуулаад тэргүүрээ том гэд төцийн төслүүдээ захлахаа станц байдаг төмөр зам авцсан байдаг нисбол байдаг ингийн бол дороо хөгчнө. Тэгэхгүй бүх зүйл дээр ингээд оролцоод ахаад л зохион төрөлтэй байна. За засгийн газраас хэрэгжүүлж байгаа хэд хэдэн одоо томоохон төсөл хөтөлбөрүүд байна. Тэгэхээр Дорнод аймаг одоо бүсчилж хөгжих гэдэг тал дээр за мэдээж одоо хөдөөгийн сэргэлт гээд тэ орон нутгийг хөгжүүлэх маш олон ажлууд хийгдэж байна. Энд ямар байр суурьтай одоо ажиллаж оролцож байгаа вэ? Хэрвээ энд ямар нэгэн зохицуулт хийж бодлого гаргаж хөдөө орон нутгийг дэмжихгүй бол Улаанбаатар хотын төвлөрөл утаа төвчрөл улам нэмэгдэнэ. Тийм учраас орон нутгад илүү хөрөнгө оруулалтыг хийж орон нутгуудыг дэд бүтцээр гадаад зах зээлтэй холбох, орон нутгуудыг хооронд нь холбох кластер хэлбэрээр одоо үйлдвэрлэл хөгжүүлэх энэ боломжуудыг орон нутгад бүрдүүлж хөл хамгийн дусаагаар мэт хэрэгтэй байна. А тэгвэл өнөөдрийн байдлаар ингээд Улаанбаатар хоттой хол бүгд тавцмаар холбогдсон. Нийслэлт бүх эрүүл мэндийн чанартай үйлчилгээ, нийслэлт одоо боловсролын бүх одоо тий хамгийн сайн үйлчилгээ тэнд байгаа учраас хүмүүс өсөөс юм тийш л яваад байгаа. Тэр учраас орон нутгийн бодлогоор дэмжиж хөрөнгө оруулах юм бол орон нутгад дагсан хөрөнгө оруулалтад байгаа хүмүүс суршина. Одоо зөвхөн жишээ хэлгээд ингээд одоо Сэлэнг Алтан Булуг боомтоос Улаанбаатар хот тэгээд Архан тэгээд Дорно говийн чиглэлд энэ гол төмөр зам дагуу Монгол улсын нийт хүн амын 70% амьдарч байна. Тэгэхээр энэ бол ингээд хэвэр логистик ямар чухал юм, зорчигч тээвэр ямар чухал уу, ачаа тээвэр ямар чухал уу гэдгийг харуулж байгаа. Тийм учраас одоо зүүн бус нутгад босоо чиглэлийн энэ одоо зүүн босоо чиглэлийн коридор, эдийн засгийн коридор болсон төмөр замыг барьж явуулах ажил дээр Монголын төрөөрөө шийдвэр гаргаад тийм энэ ажлыг бол заавал хийх ёстой гэж үзэж явж байна шүү дээ. Тэр нь босоо чиглэлийн авцамуудыг бас тавих ёстой. Тэгээд энэ бол хамгийн чухал зүйл. Тэгээд ер нь бүтцийн хөгжлийн гол одоо зорилго бол хот төдийгөө хөгжлийн ялгааг арилгах. Тэгээд хөдөө Улаанбаатар байдаг бүхэл зүйл хөдөө орон нутгад байхыг бодсон шүү. Тэгвэл нийслэлд хүмүүс шилж очиод ивэл нийслэл хүн амын тоо нэмэгдэн, хүн амын тоогоо нэмэгдсэн хөрөнгө оруулалт заавал тагж байгаа. Хүний тагс хөрөнгө оруулалт. Тийм учраас нийслэл сургуульт зэлгийн хэрэгцээ гарна. Тэгэл хөрөнгө оруулалт нь тэндээ улам л явбал. Даац. Улам л одоо тийм дагаагаал. Тийм учраас орон нутгад илүү чанартай байвал орон нутгийн хүмүүс дагаа шилжиж ирнэ л дээ. Ер нь бүхэл улс орнууд тодорхой одоо бүс нутгуудаа дэмжиж бүс нутгуудынхаа төвүүдийг байгуулж тэр нь татгуч болж хөгждөг тийм л одоо зарчимтэй шүү дээ. Тэрнээс бол манай Монгол улс мэдээж хазаахгүй. А өмнө нь бол зах зээлд өөө зохицуулна гэдэг нэлээ 30 гаруй жил хайсны одоо бас алдаа өнөөдөр ингэж ийх тийм гар гарч байна. Ноцтойгоор ингэж одоо хүндрэлтийг гарч ирэх гэж болох шүү дээ. А Дорнод аймаг хөвч төр бусад аймгийн хөвч төр энэ шижил хөдөлгөөнд их бэлэн багс хэвчээ. За бэлэн байхын тулд энд сургууль зэргийн нэмж өрнө. Одоо жишээлбэл өмнөх нийгмийн үед сайн чи зөндөө өссөн шүү дээ тий. Одоо аливаа зүйл чи хоёр талтай юм чи тий. Тэр үед Дорнод аймагт ягаад хевсний үлдвэр байсан бэ гэж. Дорнод аймаг ноосхтой дэв биш. Ягаад гэвэл Дорнод аймагт тоосхны үлдвэр одоо мах комбинат тий. Тэгэл одоо бусад олон үлдвэрүүд үстэ цахилгаан станц уурхаа гэдэг. А энд ажиллах хүмүүс ихэнх нь залуучууд. А эдний гэр бүлийн эмэгтэйчүүд эдгээр ажлын бэрхшээлт. Тэм учраас 800 эмэгтэй хүн ажилласан хевсний үлдвэр манад ажиллаж байсан шүү дээ. За дээр нь энэ Багнуур хот байна, Эрдэнэ хот, Боромдөр хот тий. Энэ хотууд эхлээд төмөр замаараа холбоод тэр төгсдөө тавьчихэ. Хоёрдугаар нь тэнд одоо том хот байгуулж шүү дээ. Сургууль, цэцэрлэгтэй, орон сууцтай, нийгэм зүйлийн үйлчлэгтэй. Тэгээд гэр бүлийн тэнд амьдрна. Уурхачин залуу гэрээсээ ажилт яв. Доктор сууршилтай. Гэр бүлэрээ халуун ам бүлдээр амьдрна. Хүүхдүүд нь гэр бүлээсээ сургууль цэцэрлэгтэй яв. Одоо бол ингээд ростер гэдэг зүйлээр одоо оюут толгойд энэ газрын тосны одоо ордууд дээр тийм залуучууд анаа гэрээсээ хол ажиллаж амьдарч байна. Тэгвэл олончлын нөөцтэй ордыг түшиглэж энэ тахнаас нь суурьшлийн бүсийг хотыг хүн ажиллаад хөдөлмөрөхөд аятай тогтоц зүйлийг бүрдүүлэх хэрэгтэй. За энийг төр хувийн хөшлийн түншлээ тийм эсвэл ямар нэгэн аргаар хийх л хэрэгтэй. Тэгэхгүй бол Улаанбаатар дамжсан үуч Улаанбаатарт дахиад хөрөнгө оруулах тэр хүүхдийн сургалтын тул сургуулийн заавар байх ш. Тэрийг Улаанбаатарт биш эн одоо уул уурхаа орд түшгэлсэн олон жилийн үедтэй энэ газруудтай байя. Орон нутгтай байя гэдэг энэ л зүйлийг илүү хэрэгжүүлсэн зарчим.
Дорнтой аймагт ирж ажиллаж амьдрах иргэдийн тоо нэмэгдсэн үү? Харьцангуй энэ хот төвийн сэргэлтийн бодлогын дараа нэмэгдэж байгаа. А гэхдээ ирэх одоо иргэд бол юу үсэж байгаа нөхөр орон нутагт газрыг яаж одоо хөнгөвчлж олох вэ? Орон нутгийн сургуульчлалын хэрэгцээ хэр вэ? Тэ? Орон нутагт одоо жижиг дунд үйлдвэрлэлийн эсвэл бусад чиглэлийн хөнгөлтөө зөөлүүд байна уу? Ийм зүйлүүдийг одоо нэлээд амжилт асууж байгаа. Тэгэхээр энийг бол би түрүүлсэн шүү дээ. Улс ирүү хөрөнгө санхүү сайн болвол дэд үтсэн шийдэж өгнө. Тэгээд хөнгөлтөө зөөлтийн болгоо газрын хөнгөлтөө болгоо. Тэгэл энийг шийдэх юм бол орон нутг руу бүгд л ирнэ. Одоо энэ шинэ хөшөөгийн хөдөлгөөний үр дүнд орон нутгад нэлээд юм хөдөлгөө үүсэж байгаа. Тав их найдын хөтлөр ирж байгаа шүү дээ. Монгол улс 190 мянган малчтайгаас 100 мянга орчим одоо малч хөшөө хэлбэрээр ороод тэгээд 50 сая хүртэл зээл авахд тав их найд төргийн одоо зарцуулт гарна гэсэн ийм тооцоо гарч байгаа хгүй. Тэгэхээр энэ бол нэлээд хэмжээнд ийм төсөвтэйгөө санхүүжилтийг хамт шийдэж байгаа ийм одоо хөтөлбөр ийм одоо засгийн газрын зорилт учраас энийг дагаж их олон одоо юу одоо хөдөө орон нутгийн ирэх сууршил бас нэмэгдэн шүү дээ. А дээр нь бид нар яагаад дорн тайван боловсролыг илүү сайн байхыг одоо хичээдэг вэ? Яагаад гэвэл хүн боловсроллоо хүүхдээ илүү боловсролтой хүн болохыг бодно. Яагаад бүхэн хүүхдтэй хайртай. Хүүхдгийг сайн сайхны төлөө бүх зүйлээр зориулт. Тийм учраас дорн боловсролоо сайн байвал дорнтод дорнтоос хүн шилжин ирэхээс гадна дорнтынх нөхөхгүй шүү дээ. Хамгийн гол. Хүүхдээ дагдаг тийм. Хүүхдийнхээ боловсрол сэтгэл хангах шүү дээ. Тийм учраас энэ боловсрол бол нэгдүгээр. Хэрвээ одоо шилжин хэрэгслийн тоо нэмэгдвэл одоо ажиллаж амьдрах нөхцөл боломж нь бий юу? Дорнд аймгийн хувьд бол одоо дулааны цахилгаан станцтай. Дулаан станцаас 50 мегаватт өргөтснөөрөө Хинтий, Сүхбаатар, Дорнд аймгийн зүүн бүсийн хэрэгцээг хангах боломжтой болж байна шүү дээ. 36 мегаватт 2.6 төгс. Хоёрдугаар одоо байгаа Чоус суутын энэ орон сууцны хэмжээний ийм орионыг дахиад дулаанаар хангах боломж бүрдэж байгаа. Тэгэхээр энд Улаанбаатар дулааны хангамж сутагдталтай байдаг бол энд боломжтой болж шүү. Тэгэхээр энд үйлдвэр байгуулах боломжтой, орон сууц байгуулахад боломжтой. Тийм учраас энэ бол хамгийн том орон нутгийн хөгжлийг дэмжсэн төслүүд энэ дулаан цахилгаан станцын өргөтгөх шүү дээ. Тэгэхээр Монгол улсын 3 дахь дулаан цахилгаан станц хүчин чадлаараа болж шүү дээ. Зүүн бүсэд нийт Улаанбаатар хотод Т4, Т3 байдаг бол 3 дахь Монголын станц нь зүүн бүсийн хөгжлийн тулгууртууд байгуулах гэж байна. Тэгэхээр энэ бол бас одоо шилжин суурьшгийг дэмжих том бодлого. А дээр нь сургууль цэцэрлүүдийг маш олноор барих хэрэгтэй. Ирээдүйд өснөд хэрэгцээгээ тооцоод тийм сургуулиудын бүгдийн нэг ээлжинд болол оруулах хэрэгтэй. Тэгээд үдээс хойш нь тэндээр сургууль төгслөх үйл ажиллагаа явагддаг. Ир засвар орохгүй бол хоёр ээлжтэй байхаар үдээс хойно хичээл нь хүүхдүүд өвлийн цагт ороо тарна гэдэг дагсан өндөрлүүд их одоо ордог учраас хүмүүс айл болох тэр боломжтой бүс нутагт очихыг бодно. За таны хувьд улирын сонгогдсон орон нутгийг урт хугацаанд удирдахын ер нь давуу тал ер нь 4 жил болоод засаг дарга нар солигдоод байх биш те ингээд 8 жил ахаад ингээд нэмэгдээд урт хугацаанд удирдвал ер нь орон нутгт ямар давуу талуудтай байдаг вэ? А мэдээж бодлогын залгамж чанар илүү сайн яваа. Хоёрдугаарт энэ бодлосон хүчний төрийн одоо захиргааны төрийн та бүхэл салбарын болсон үснүүд бол харьцангуй тогтвортой байдаг гэж бодож байгаа. Манай аймагт боловсролын одоо яамнаас төлөөл ирээд нэг зүйл ярьсан би мартдаггүй. Танай аймгийн боловсрол яагаад сайн байдгийг гэхээр энэ сургуулийн одоо захирлалтай цэцэрлэг ихлэгч нэг тогтвортой байдаг юм байна гэж. А тэгэхээр тогтвортой байсны ач холбогдол бол олон баг. А гэхдээ удаан байсны бас муучин бас байж магадгүй. А гэхдээ нэг зүйл нь бол иргэд ингэж өдрөн сонгоход одоо тийм итгэж ийнэ гэдэг бол ер нь хөгжих одоо ирээдүй өөрсөнд нь харагдчих иргэдэд дээр нь сэтгэл ханамжийнуд бол одоо дахиад үргэлжлүүлж ажиллах болно гэж үзсэнтэй холбоотой холбоолж дотор бас боддог. Зарим ингээд орон нутагт ялангуяа зарим сумдад ийм одоо засаглын үүдийг солигддог байсалтай ингээд нэг нам нь олон холоо дараа жил нь өөр нам нь олон холоо тэгээд зарим дахиад нэг солиод үзье гэдэг. А энэ нь бол илүү одоо бодлогын хувьд бол тогтвортой байх зүйл алдагч юм уу гэж. Гэхдээ энийг одоо залруулахын тулд одоогийн ерөнхий сайд бол нэг чухал зүйл хэрэгжүүлсэн шүү дээ. Энэ бол одоо алсын хараа 2050 хөгжлийн тогтвортой бодлого. Тэгээд аль нам засаглалаас үл хамааран энэ бодлого хэрэгжүүлж өгсөн. Яг хэрэгжүүлэх болсон үеийн хувьд бол улс төрийн
боловсруучны томилготой боловсруучнууд өөрсдөгч болно л доо. Тэгээ хэрэгжүүлдэг. Гэхдээ бодлого нь заавал тогтвортой хэвчээ. Тэгжэл үр дүн гарна. Сая манай хэрэгжүүлж байгаа 10 жилийн хугацаатай төслүүд хугацаатай дунд хугацаатай хэрэгжүүл үр дүн гарна. Түүнээс нэг жил хэрэгжээ болчихвол үр дүн гарахгүй. Хайрын хөрөнгө, хайрын туршигдсан тэр арга зүй, энэ зүйл бүх юм дахиад шинээр эхлэх болно тийм. Адгүй дараагийн дарга дээр ахаал солигддог. Тэгэхээр зохицуулт бол доктортой байх хэрэгтэй. Миний хувьд бол иргэдийн хурлаараа бүх одоо шийдвэрүүдээ гаргаулах хэрэгтэй. Жишээлбэл манай аймаг 2017 онд иргэдийн хурлалд одоо өргөн мэдүүлж одоо байгаа Чоус хотын одоо салхин дэйдэл байгаа гэр хороолт тийс хой талд нь нэмж газар өмсүүлэх ашиглуулахыг хоригсон шийдвэр гаргасан. Ингэснээрээ салхин дэйдэлтэй утаа нэмэгдэхэд сэргийлсэн. Хоёрдугаар нь дэд үтцэд холбогдоогүй газар дээр одоо газар олох энэ асуудал одоо нэлээд зэгцэн дорсон гэсэн үг. Гэтэл нийслэлд учирч байгаа хүндрэл нь одоо хойдлуугаал одоо улмал ингээд тэлээд идэх тийм. Тэгээ ийм бас зүйлүүд одоо 7 жилийн өмнө хэрэгжүүлж ирсэн. Тэгээ тэр нь одоо бодоход тэр үедээ бас их зөв бодож зөв алхам хийсэн таа л гэж бодож байна. Иргэдийн урлаар батсан тогтоолыг бол нэг хүн хүчнэг болгож чадахгүй шүү дээ. Амгад үзэсгэлэн дарганы гаргасан шийдвэр дараагийн цаг дараа хүчнэг болгож магадгүй. Яг тэгвэл нэг албан тушаалтай очирсан. Тэгэхээр хамтын шийдвэр хурлаараа гаргаулахад бол тэрийг өөрчлөлт бол хэцүү. Тийм учраас энэ доктортой байх боломжтой. Дараг солигдоход бусад одоо албан тушаал дагаад солигддог магадгүй. Тэгээд ажил явдгүй гэж эргэж хүмжилдэг шүү дээ. Ер нь томдөгцэн дарга бол бас одоо улс төрийн албан тушаалтны хувьд бол бага бүрдүүлэх нь зүйлсний хэрэгтэй. Нөгөөлтө төрийн засгийн албаагч бол одоо их тогтвортой ажилт болсон шүү дээ. Яг тэгвэл энийг төрийн албан тухай хуулиар хамгаалсан. Улс төрийн зорилгоор одоо өөрчлөлгийг хамгаалах энэ зүйл бол одоо сайжрал яваад байгаа хууль эрх зорч. Тэгэхээр тэр бол нөгөө уурын зүс ямар их намаггүй ээ, хулгам бэрдэг байх хэрэгтэй гэдэг шиг. Тэр ямар үе цаг үе томдөгцэн хамаагүй шүү дээ. Ажилласаа хэдэг л байна. Улс төрийн албан тушаалт хүн удирдах хүн бол тэр хүнд ажлын үр дүн чухал болохоос биш. Ямар нэгэн одоо өөр одоо хүчин зүйл бол тийм чухал гэж үзэхгүй байх хэрэгтэй шүү дээ. Аймгийн засаг дарга бол одоо тухайн аймаг орон нутгийнхаа эдис бүхэнлүүл анхаарлаа хандуулна. Гэхдээ таны яг сүүлийн одоо магтгүй яг өнөөдрийн төвшөнд аль салбар руугаа төлөх үү анхаарал хандуулах шаардлагатай байгаа гэж харж байна. Ирээдүйн бас хүүхдтэй маш бит ямар ирээдүйдэх вэ гэдэг зүйл хамгийн чухал. Мөн энэ хүн сэргээгдэх салбар буюу хүн сүдэй ажгуун салбар, мал ажгуун, газар тариалын салбар, энэ аялал жуулчлалын салбар буюу одоо байгаль түүхийн дурсгалтад тулгуурласан энэ одоо байгаль эрхлэгэд ээлтэй энэ салбарыг хөгжүүлэх ёстой. Тэгээд байгаль орчныг бол бид маш их хайрлан хамгаалах гол цөлжилт гэдэг бол бидний хувьд бол маш их хүндрэлтэй асуудал болж байна. Ягаад гэвэл Монгол улс далайгаас хаслагдвал Төв Азийн хуурай өндөрлөгт орчин суухын их дэлхийн энэ хүрээлэн буй орчныг хамгаалах хамгийн чухал байгаа. Урдласаа цөлжилт бол маш их явагдаж байна. Энэ дэр хүний хүчин зүйл нөлөөлж байна тийм. Дэлхийн дулаарал нөлөөлж байна. Тэр энэ дэр арга хэмжээ авахгүй бол яг ингээд зохицуултгүй одоо ингээд зах зээлийн зарчмаар явна л гэвэл бид одоо хожим харамсаад барахгүй болж байна. Уул урхаад үйлдвэрлэлт одоо уул урхаа үйлдвэрлэл гүний ус ашиглаж байна. Энийг хязгаарлах хэрэгтэй. Дэлхийн нийтийн чиг хандлага юм байна. Өөр орлуулах зүйлийг бүтээх хэрэгтэй, байгуулах хэрэгтэй, нэвтрүүлэх хэрэгтэй. Тэгвэл хамгийн хямд аргаар одоо уул урхаа олорлохыг одоо өнөөдөр л олж ивэл болдог гэдэг байдлаар хандж байна шүү дээ. Энэ бол ирээдүйд ямар үр дагавар авчрах вэ гэдгийг маш сайн тооцож, бусад улс орнуудын таван туулаад ингээд одоо энэ буруу зүйл юм байна гэдээ тооцоо залруучаа зүйлийг бид нар одоо амдаад тэргүүр явах хэрэгтэй шүү дээ тий. Заавал одоо болохгүй байсан эргэж одоо энэ дээр анхаарах биш. Ийм зүйлүүдээр одоо онцгой анхаарах хэрэгтэй гэж бодож байгаа. Энд донд аялал жуулчлалыг сая та дурдлаа. Аялал жуулчлалын чиглэлээр ямар ажлууд хийгдэж байна? Тэгээ аялал жуулчлал дэлхийн аялал жуулчлалын урсгалд бол хийх өөрчлөлт орж байгаа гэж бодож байгаа шүү дээ. Яг тэгвэл халуун орнуудаас дэлхийн дулаалт бол одоо Монгол цочлох энэ аялал жуулчлалууд их нэмэгдэж байна. Тийм учраас зөвхөн одоо дотоодын аялал жуулчлал үү шин дорнт аймаг Чоус хотод гэдэг нь олон улсын сонгосны буудлыг одоо дарийнхан шинжилж энд одоо өмнөд Аз, Зүүн Ази орнуудаас их жуулчдыг бол нэмэгдүүлэх шаардлагатай гэж үзэж байгаа. Тэгэх юм бол энд тал хэр нутгийг л одоо үзэх гэж ирж байгаа хүмүүс энд одоо гоё байшин барилга үзэх гэж бол тийм хэрэггүй дээ. Тэгэхээр энэ бол
орон нутгуудын хувьд бол бас хөгж боломжтой. Баруун талд Алтай таван богд руу жуулчд их ирж байна. Өмнгийн говьд одоо говь үзэх гэж говь үзэх гэж одоо Дензаврын төвлийн нутгийн үзэх гэж бас их ирж байна. Тэгэхээр энийг л бол одоо дэмж өс төгч үзэж байгаа. Жуулчдыг татах, аялалжуулч, дотоод гадаадын аялалжуулчлыг нэмэгдүүлэхэд зам харгуй их чухлаа. Тэгэхээр нэгэнтэй тантай уулзсны Улаанбаатар хотоос ирж явах замд нэг хэсэгхэн газар нэлээд иргэдэд одоо хүндрэлийг харуулж ах шиг байна. Тэгэд энэ замыг бас асуулгүй өнгөрч болохгүй байх. Зарим үзэгчид асуугаасаач гэд бодож сууж байгаа. Энэ маш хүндрэлтэй асуудал. 2012 онд Алтайг ерөнхий сайдыг одоо байх үед энэ замын ажил тавигдаж тухайн үедээ нэлээд одоо бас асууд болж ирсэн би тодхон санаж байна. Тэгээ үүнээс хойш бид одоо олон удаа зам дээр хөгжлийн яамд хамтсан. За энэ одоо тамийн 50 км гэдэг нэрлэлдэг болсон шүү дээ. Энэ Дорон аймгийн нутагт биш. Хинтийн аймаг Сухатар аймгийн нутагт байгаа зам хөртлөө Дорон аймгийн иргэд зорчдог юм зам. Тэгэхээр бид сүүлдээ зам дээр хөгжлийн яамд хандаад одоо тусыг олохгүй босон учраас амьдралтай тэмц газарт одоо өөрчлөлт хөндлөгөө шалгуулсан. Энэ тухайн үед энэ замыг хийж хэрэгжүүлсэн компани санхүүжилтийн олгосноос болсон шүү дээ. Яг үнэндээ. Тэгээ санхүүжилтийн олгоогүй энэ компани санхүүжилтэнд байгаа юм чинь замаа бид дахиад тавина шүү дээ. Тэгээ санхүүжилтийн олгосон мөртлөө одоо улсын комисс аваагүй. Тийм учраас энэ одоо замыг бид одоо засвар ажилт хийхгүй гэдэг ийм тайлбарыг л одоо зам төрийн хөгжлийн яам тавьсалтаа. Тэгээ шүүхэд хандаж одоо нэхэмжилтний 7 төрөнг төгрөг одоо шүүхэд шийдвэр гаргахаар болсон гэдэг мэдээллийг бидэнд өгч байгаа. Ягдгүй захиалагч нь гэрээ байгуулсан хямд тавьжсэн субъект нь өөрөө улсын чанартай зам учраас зам төрийн хөгжлийн яам. Тэгээд энэ одоо онд Дэлхийн банкны санхүүжилтээр энэ замын ажлыг засгаар болоод тендер зарлагдсан байна. Ингээд олон улсын тендер учраас 3 сарын хугацаатай зарлаад ингээд 7 сард нэгдээд энэ замын ажил шинжлэхдэн. Гэхдээ тамийн 50 км гэж нэрлэгдлээл одоо ийм хүндрэлтэй асуудлыг үүсгэж байна. Тэгээд ашиглан даваагүйгээд энэ дэр засвар өөрчлөлт хийдэггүй байсан. Тэгээд өнгөрсөн зун одоо зам төрийн хөгжлийн сайдыг өөрч газар дээр нь ажилуулад тэгээд энэ тодорхой хэмжээнд одоо засвар ажилт ажлыг хийсэн. Одоо шинээр одоо шинжлэх төрөл хугацаанд. Гэхдээ замын стандарт дээр одоо бас цааш дээр нь анхаарах хэрэгтэй. Өөрөөр илүү одоо чанартай тий илүү даацын зам барих чиглэл рүү илүү бид бас анхаарах шаардлагатай билээ гэж үзэж байгаа. Ер нь тэгээд улсын татвар төлөгчдийн мөнгө, хайрын мөнгө гэдэг салхинд хэсэж шүү дээ. Энэ үнэхээр харамсалтай байдаг. Одоо өөр аймгийн нутагт байгаа тэгээд улсын чанартай бид энийг одоо тий хяналт тавиагүй юм зам хэдий ч дондын нэр гээд зорчдог учраас бид маш их ос одоо гардаг тий хүндрэлтэй байдаг учраас бидэнд бол маш их одоо хүндрэлтэй байдаг л да. Ямар ч үсэн гэхдээ энэ замын хөнгийг бол одоо шийдсэн. Тэгээд шинжлэхдэн. Гэхдээ цаашдаа бол ийм замын чанарыг бол одоо онцгой анхаарах хэрэгтэй. Хугацаа нь тавлагдсан нь. Тий, 7 сар тендер нэгдэн. Тэр үнэхээр яг 50 км юм уу? Тий, 50 км. Тухайн үед энэ замыг 50 км 30 км ингэж өгдөг компаниудад одоо багцуулгаж тендерт ордог байсан. Гэхдээ тэр одоо China Jones зэрэг компани энийг гүйцэтгсэн байт. Тэр компани сүлд тархны замын тендерт орсон явж байгаа юм гэж. Энэ одоо хариуцлага асуудал хаана байна? Тэ? Энэ зүйл тэр цаашид ийм зүйл одоо гарахгүй байх хэвээр. Дээр нь энэ компанийг одоо хуулийн хариуцлага тооцох. Энэ одоо санхүүжилтийг олгосон эрх үүхий тухайн албан тушаалтнуудад хуулийн одоо чанд хариуцлага тооцох хэвээр шүү дээ. А тийм жижиг энэ зүйл залруулагдана. Тэггүй л ингээл чимээгүй ингээл мэдэгдэхгүй те ингээл эсвэл дараа нь тэрийн тасал яваад байвал хэзээ ч хариуцсан тогтолцоо бий болохгүй шүү. За ямартай ч одоо асуудал шийдэгдсэн ямаа. Тэгээд тав дээрийн ярилцах цаг өндөрлөх болж байна. Тэгээд ярилцлагын төгсгөлд Дорнод аймагт бас нэг сайн жишг болох үүц одоо төслүүдийн бас л нөгөө үргэлжлэл байна. Багшийн туслах, за мөн эмчийн туслах гэд тэгээд бие сувилагч гэд эмчийн одоо хөгжлийг дэмжих жилийн хүрээнд ч гэдэг юм уу тэгээд доктортой ажлын байрыг нэмэгдүүлэх чиглэлээр бас л нөгөө төслүүд үргэлжилж байна. Энэ төслийг хэрхэн яаж хэрэгжүүлж байна? Төсөл хэрэгжснээр ямар одоо ач холбогдол үр дүнгууд гарч байна? Хүний одоо төрөөс авч байгаа хамгийн чухал хоёр үүсгэж байгаа боловсрол эрүүл мэндийн хүчлэл гэж шүү дээ. Тийм учраас энэ илүү чанартай хөрөх хэрэгтэй. Одоо бодит байдал дээр ямар өнөхөр ингээд одоо багийн
одоо багш нарын ачаал бол их өндөр байгаа. Одоо манай Чогос хотод гэдэг 40-с дээш хүүхдтэй баг их олон байна шүү дээ. Нийт 60 гаруй баг ингээ бүлэгтэй. Эндээс бид туршилтын журмаар 3 бүлэгт хэрэгжүүлсэн. Хамгийн олон хүүхдтэй 3 бүлэг. А энэ багш багийн багш ачаал их учраас тэр одоо 40 гаруй хүүхдэд хүрч ажиллана гэдэг бол стандартаас давсан юм чи 30 гаруй хүүхдтэй байх ёстой л 40 гаруй хүүхдэд. Тэгэхээр ачааллыг бууруулах чиглэлээр 1-дүгээр 2-дүгээр тэр ур чадвар өндөртөө туршлагатай энэ багшийг илүү олон хүүхдэд одоо эрдэм үр шинэ хүртэх энэ зүйлийг л одоо дэмжих зорилгоор хэрэгжүүлсэн төсөл. А багшийн тусалгаанд бол одоо хууль зааснаар багшийн хөгжлийг дэмжих тухай одоо хууль зааснаар төс буюу 4-дүгээр одоо дамжааны багшийн сургуулийн оюутнуудын ажиллаж байгаа хгүй. Тэгээд өөрөө ч бас сурна, суралцсан тэгээд багштай туслана. За энэний үр дүнд Дорон тамгийн 60 гаруй 1-дүгээр ангийн бүлгээс төсөд хэрэгцсэн 3 бүлгийн хүүхэд одоо хөндлөнгийн үнэлгээгээр боловсролын газраас ирсэн хөндлөнгийн үнэлгээгээр өөрөлдөл одоо сургууль өсвөлгийн баярын үеэр хийсэн үнэлгээгээр сургуулийн чанараараа 2-оос 6-дүгээр ангид хэрэглэгдсэн. Хамгийн олон хүүхдтэй 3 анги 60 гаруй бүлгээс тэгэхэд сургуулийн чанараараа төсөл хэрэгцсэн туслах багштай анги маань 2-оос 6-дүгээр ангид. Тэр энэ бол бодит үр дүн. А эмчийн туслахын хувьд бол бид нэг зүйлийг маш сайн ойлгох хэрэгтэй. Өөрөөр хэлбэл эмч хүн гэдэг бол их хариуцлагатай, ер нь насжилтын үед ч гэсэн их байнгын ийм одоо сэтгэл зовдөг тийм энэ одоо өвчтөн маань үйлчлүүлэгч хүн яах вэ зовдөг учраас энэ хүн одоо тийм уртасалж бас чадж гинүүгүй юу тийм эмч хүний хувьд яагаад гэвэл байнгын ийм одоо стресстэй байж тийм өвчтөн маань яах вэ гэдэг. А энэний дээр өндөр ачаалльтай байхад энэ бүтэмжийн хувьд бол их гарахгүй. Тийм учраас өндөр туршлагатай олон одоо кейс дээр ажилласан тэ ийм ур чадвартай эмчнэрийг илүү эмчилгээний одоо шийдвэрээ зөв гаргадаг энэ цаг завын бид нар гаргаж өгсдөг гэж үзэж байна. Тэгвэл эмчнэр үндсэндээ маш их одоо ур чадвар өндөртэй сайн эмчнэр маш их механик ажил хийж байна гэж үзэж байна. Ягаад гэвэл тэр одоо стор нэх тэ гоо их л эмч. Өвчний түүхээ бичээл. Өвчний түүхээ бичнэ. Тэгээд одоо удамшлын үед ямар өвчин байсан, өндөр жин хэд гэдэг юм уу, даралтын үзг гэдэг юм ингээд маш их зүйл хийж байгаа учраас тэр хүн л эмч нь адилхан 24 цагийн одоо хүн болгон 24 цаг л байдаг, ажлын хавь цаг байдаг учраас энэ их хүндрэлтэй байна гэж бид үзээд энэ төслийг хамгийн их одоо ачаалльтай байгаа манай бүсийн онцлогийн амжилтны төвийн дотоодын засаг дээр хэрэгжүүлсэн. А тэгэхээр дотоодын засаг дээр одоо үйлчлүүлэгчийг үзүүлэхэд хоёр тах нэгдсэн. Тэгээ энэ багшийн туслах хэмжээнд тус төслөө би босоо шинжилгээ ухааны сайд, эрүүл мэндийн сайд дээр төргүүлсэлтэй. Тэгээ ингээм ийм төсөл хэрэгжүүлж тошиж үзлээ. Энэ ийм үр дүн гарч байна. Энийг усын хэмжээнд одоо нэвтрүүлэх боломж байна. А мөн энэ төслийг үржүүлж хэрэгжүүлэхэд манай энэ одоо санхүүжилтийн дэмжлэг үзүүлээ чи. Тэгээд энэ бол одоо одоогөр ямар нэгэн бид дэмжлэг үзүүлсэн зүйл алга л да. Бид тэндээ төвшээд байдаг. Хариугаа авсан нь. Тий, хариугаа одоо аваа гэж чадаагүй л. Тий, тэгээд энэ жоохон бас тийм харамсалтай л байгаа. Тэгээд бүхэл газар ийм одоо асуудал би байгаа ахал гэж бодож байгаа. Тэгээд үр дүн нь бол өндөр ур чадвартай багш нар, өндөр ур чадвартай эмчнэр илүү олон хүнд одоо ач үйнээ өгөөсэй гэж бодож байгаа. Тэгээд тэрэнд нь илүү туслах ажилуулад туслах нь бол мэдээж тэр ур чадвартай эмчээ дагаад суралцаад дараагийн төвшөнд очиход явна шүү дээ. Бүхэн ихэс гарахтаа бүх зүйлээ сурж гарахгүй учраас ур чадвартай хүний дэргэд хэсэг хугацаанд ажиллаад илүү сайжраад тэгээд дараагийн одоо төвшөндөө ахиад явах. Энэ тогтолцоог бид нар бүрдүүлэх гэл ингээл энэ орон нутгийн нэг юм одоо төсөлд төвшөд хэрэгжүүлээд л байгаа. Тэгээд энэ маань одоо улсын хэмжээнд юм эсвэл одоо манай орон нутгад бүр одоо өргөн үрэнд хэрэгжих юм боломж гарах сайн цаг ирэх байх гэж бодсон. Олон талаас нь ачтай тустай байна тий. Тий. Бусад аймгуудын хувьд одоо яг энэ сайн туршлагыг, жишгийг, суралцыг, судлыг сөксөлтүүд юу нэ байна уу? Та бусад аймгуудынхаа ер нь удирдлагуудад бас танилцуулж үтсэн үү? Манай боловсролын энэ хүүхдийн тэгээд энэ хөдөөчин салбарт хэрэгжүүлж байгаа энэ төслүүдийг бас олон аймгууд сонирхож судалж шаав санал авдаг л да. А гэхдээ энийг одоо Дорон тамгийн цэг даргын үед адилхан 21 аймгийн нэг аймгийн цэг дарга бусад аймагтай одоо манайхын энэ зүйл хийсэн танайхын хүүхэд тах нь бас одоо ямар байд юм бол ямар ч үсэн ингээд дээд одоо тий засгийн газрын яамдад одоо салбарын яамдад бид нар хөрөгжөж байгаа шүү дээ. Тэгээ салбарын яам өөрөө зөв байна гэж үзээд бусад аймагуудад нэвтрүүлэл уулын салбарын яамны л ажил гэж би бодож байгаа. Яг тэгвэл салбарын яам бол Монгол улсын бүх 21 аймгийн нийслэлд тэр салбарынхаа бодлого илүү сайн байгаас л гэж бод учиртай шүү дээ тий.
Дорнод аймгийн зэрэг даргуул Дорнод аймгийн 85,000 хүний илүү одоо тий сайн сайхан байгаасаа гэж үсэн. Хэмжээсээ ийм л зарчмаар л явж байгаа. За хүнээ хөгжүүлж гэн хүүхдүүдээ одоо боловсрал тийм эрүүл мэнд бүх талаас нь анхаарч байна. Аймаг орон нутаг хөгжиж байна. Тэгээд нэвтрүүлэг өндөрлөх боллоо. Тэгээд сэтгүүлч миний асуултанд цааргалгүй хариулт за нутаг орныхоо хөгжил болоод хийж хэрэгжүүлж байгаа ажлаа үзэгчдэд маань дэлгэрэнгүй ярьж өгсөн танд баярлалаа. Баярлалаа. Танаа телевизийн хамт олон дуран бүтээлийн өндөр амжилт хүсье. Баярлалаа танд. Эрхэм үзэгч та бүхэнд 21 ток шоу Дорнод аймгаас хүрлээ. Бидний энэ удаагийн зочин Дорнод аймгийн засаг дарга Бадам Сүрэн өрөгдөн оролцлоо. Хамтдаа байсан үзэгч та бүхэнд баярлалаа.